27 Монголын бүх хүрээвчдийн жил тутам тэмдэглэдэг болсон нэгэн хүндэтгэл өдөр болох гэж байгаа тухай мэдээг шууд дамжуулж байна. 9 сарын 13-нд бүх дэлхийн алдарт рэп дуучин Tupac Shakur 25 насандаа эмгэнэлтэйгээр төд залуугаар олон премүүдээ орхин ертөнцөөс орсон билээ. Энэ гунигтай өдрийг Монголын рэпчид хамтдаа Top 10 Disco клубт цуглаж алдарт Tupac Shakur-ын дурсгалыг хүндэтгэдэг юм байна. Сурвалжилсан. Энэ муу сонсогч яаж байна оо? Рэпчүүдийн мэддэг байсан зүйлийг бид хүндэтдэг. Хүний гүнхий сурвалжлагч дэлхий даяар мөн Монгол улсын бүх хүмүүс зарлаа. Өнгөрсөн 1 7 9 сарын 13-ыг хүн бүхэн мэддэг болсон болохоор бүх хип хоп рэпчид дуулагын дуугийг нь сонсож дүрийг санаж киног үзэж клипийг нь харж рэпүүдээ хүндэт чаддаг Tupac-ийн гэгээн дурсгалыг хамтдаа бүгдээрээ топ 10 орчин дурсан санан хүндэтгэе. Той хүндэлдэг Tupac, сонсдог Tupac, шүтдэг бүх рэп топ яв оч очоод өдөх их чи бүр гайхна, чиний үзэх дуртай бүх хамтлаг очино, бүгд чамайг баярлах. 9 сарын 13 ердийн өдөр биш, ер бусын өдөр. Энэ өдөр бүгдээрээ топ 10-д нэгдэцгээе. Шинэ топ 10 9 сарын 13-нд 20 цагаас рэп хип хоп охид хөгүүлээ. Очицгооё. Нэвтрэх хуудасны үнэ 2600 төгрөг. Tupac 98 хүргэхэд харин Монгол хийксээр хип батачууд 100 рэп нэр минь нэгсээр харин би бурхад тэнгэр хэзээ тэвчээр түлээгүй зүрх сэтгэл байсан чи хэзээ ч гарч чадаагүй. Tupac Tupac Амар Shakur түүний хийгээ дүр миний сэтгэл хэзээ хамтаар ихсээр түүний тухай дурсаар дурсан санах болгондоо байн байн бодсоор Tupac байн байн бодсоор Tupac. Tupac дахин төрлөө. Tupac-ийн шоун дээр хип хопын хөгжтэй Наба би Дамба инх Хат Монголын хип хоп топ 10 гэрээрээ топ 10 шинээрээ өөрийн чадах хэрээрээ дуртай хүн балаа хүн залгаа авахаар ирэлтэй хүлээлээ үзтээ. 1171 он төрсөн өнөр Tupac 81 он төрсөн өнөр Кана түүнийг чадруулсан рэп рүү зөвхөн түүний талаа байлаа. Харуудын цолоо танад Монгол хүмүүс байхгүй. Хаач 9 сарын 13 топ 10 очицоо GA Кана гэж байна. Жинхэнэ сонгон рэпер хүн Кана дууз байна. За ингээд Монгол орны тэнгэр дээр цог холбоолол төрсөн эрхэм хүндэт рэп хип хоп та бүхнийг Tupac-ийн гэгээн дурсгалыг хүндэтгэсэн шоу 9 сарын 13 шинэчлэгдсэн топ 10 оройн 20 цагаас үрж байна. Залбирын үнэ 2600 төгрөг. Та бүхэнд одоо Монголын бүх рэпчдийн жил тутам тэмдэглэдэг болсон нэгэн хүндэтгэл өдөр болох гэж байгаа тухай мэдээг шууд дамжуулж байна. 9 сарын 13-нд бүх дэлхийн алдарт рэп дуучин Tupac Shakur 25 насандаа эмгэнэлтэйгээр төд залуугаар олон премүүдээ орхин ертөнцөөс орсон билээ. Энэ гунигтай өдрийг Монголын рэпчид хамтдаа Top 10 Disco клубт цуглаж алдарт Tupac Shakur-ын дурсгалыг хүндэтгэдэг юм байна. Сурвалжилсан. Энэ муу сонсогч яаж байна оо? Рэпчүүдийн мэддэг байсан зүйлийг бид хүндэтдэг. Хүний гүнхий сурвалжлагч дэлхий даяар мөн Монгол улсын бүх хүмүүс зарлаа. Өнгөрсөн 1 7 9 сарын 13-ыг хүн бүхэн мэддэг болсон болохоор бүх хип хоп рэпчид дуулагын дуугийг нь сонсож дүрийг санаж киног үзэж клипийг нь харж рэпүүдээ хүндэт чаддаг Tupac-ийн гэгээн дурсгалыг хамтдаа бүгдээрээ топ 10 орчин дурсан санан хүндэтгэе. Той хүндэлдэг Tupac, сонсдог Tupac, шүтдэг бүх рэп топ яв очоод өдөх их чи бүр гайхна, чиний үзэх дуртай бүх хамтлаг очино, бүгд чамайг баярлах. 9 сарын 13 ердийн өдөр биш, ер бусын өдөр. Энэ өдөр бүгдээрээ топ 10-д нэгдэцгээе. Шинэ топ 10 9 сарын 13-нд 20 цагаас рэп хип хоп охид хөгүүлээ. Очицгооё. Нэвтрэх хуудасны үнэ 2600 төгрөг. Tupac 98 хүргэхэд харин Монгол хийксээр хип батачууд 100 рэп нэр минь нэгсээр харин би бурхад тэнгэр хэзээ тэвчээр түлээгүй зүрх сэтгэл байсан чи хэзээ ч гарч чадаагүй. Tupac Tupac Амар Shakur түүний хийгээ дүр миний сэтгэл хэзээ хамтаар ихсээр түүний тухай дурсаар дурсан санах болгондоо байн байн бодсоор Tupac байн байн бодсоор Tupac. Tupac дахин төрлөө. Tupac-ийн шоун дээр хип хопын хөгжтэй Наба би Дамба инх Хат Монголын хип хоп топ 10 гэрээрээ топ 10 шинээрээ өөрийн чадах хэрээрээ дуртай хүн балаа хүн залгаа авахаар. Эвтэй, хүлээлээ, үдтэй. 1971 онд төрсөн өнөр Tupac 81 онд төрсөн өнөр Кавана түүнийг дахиад руусан рэп руу зөвхөн түүний талаа байлаа. Харуудын цолоо танил Монгол хүмүүс байхгүй. Хаач болсон 9 сарын 13 топ 10 очсон. GA Кавана гэж байна. Жинхэнэ сонгодог рэпер хүн Кавана дуулж байна. За ингээд Монгол орны тэнгэр цог холбоолог төрсэн эрхэм хүндэт рэп хип хопч та бүхнийг Tupac-ийн гэрээнд туршлагыг хүндэтгэсэн шоу 9 сарын 13 шинэчлэгдсэн топ 10 оройн 20 цагаас үрж байна. Та төлбөрийн үнэ 2600 төгрөг.